За сайн уу манайхаа өнөөдөр өдөртөө штэ. Мобайл дээр Alucard item өгсөж ирж байгаа таа. Тэгээ та Alucard авч тоглоод бүр сураад тэгээ эсвэл Alucard тоглох хөдөлтэй байвал би та зин нэмлэг сурахыг зааж өгчээ. Тэгээ та би та бүр цус яа хэр аккаунтлах яах юм бүр харуулсан заяа. Одоо харъя. Би саяхан Alucard ийм Vixen гэдэг эсхийг худалдаад авсан. Энэ би Alucard-аар гайгүй тоглох юм байна. Тэгээд jungle явахгүй Alucard эсхийгээр хөгжих ёстой байгаа. За ийм л нь ийм байгаа. Ийм. За. За асхан юм гэхээр одоо энэ дээр ингээд тааруулна. Тэгээд энэ гурван хүнд болсон зөө. Би өөрөө нэг зүйлсэн. Гэдгийг та хэдэл мартаж болохгүй шүү. Би та ингээд шүлжих. За next та гут HP-гээр явах юм чинь гутлаг өсөхгүй. За энийг авлаа. Энийг авлаа. Энийг авлаа. Энийг авлаа. Тэгээ энийг аваад түүнийг дэмэг гэсэн утсаар цусч амар амархан гүн. Тэгэхээр энийг авах байгаа. Энэ ингээд цусыг чинь маш удаан гүйлгэн. За энэ дэр нэг хоёрхан бот тавьчих. Одоо би энэ дэр ингээд цусаа багасгах юм. Одоо ийм шиг байхад дүрс энаар да дүрс. Тийм амар амархан. Зүгээр өсгөөл мэ. Тэгээд ингэж ингэ. Хэрвээ та мэдээж 3 хүмүүс төр зэрэг орно. Бүр 5 дээр орох юм бол та зүгээр битэр. За 1 2 3 4. За яг 5 дээр та зэрэгцээд орлоо гэж бодъё. Оо, гүйлэг. Sorry. Ястэй sorry. Шал буруу юм хийсэн шүү. Оо, би яг яагаад байна? Зээ чи манайхаа. Ястэй ууслаарай. Тэг мэн буруу буруу алхам хийгээд юм бэ. Зээ. Одоо яг энэ дэр ингээд там ботогоод төстэй тий. За. Үр ингээд цэцэн дүүрнэ. Харж байгаа чинь. Яагаад ч юм шууд ингээд цэцэн дүүрнэ. Хэрвээ та ингээд яа тийм аяг мандуура буруу өсөж штэ. Энднээс код нь удаашрд байвал та штэ. Энэ айтмыг зараад оронд нь ингээд энэ юм уу эсвэл энэ хоёрыг энийг авах байгаа. Та харж байгаа ингээд ингээд таны энэ тэгээ хугасч явах зүр ийм хурдан зодоод цусаа авна. Энэ бас маш хэрэгтэй айтем байдаг. Тийм гоц. Бас цус мэдтэй ингээд сайн зав. Хэрвээ нэг YouTube дээр гараад идэг нэг гажиг гажиг айтем гэдэг шүү дээ. Аим сонь. Би тэрийг өгсөж үзлээ зөө. Гэтэ надад зохиосон энэ чинээс хоёрыг аваад, энэ чинээс нэгийг аваад, тэгээ энэ чинээс ганцыг авахгүй. Энийг аваад, энийг аваад би энийг ингээ аваад байна шүү дээ. Би ч алин зэрэг аа за энийг ганц болгоод оронд нь шүү дээ. Энийг авчих зөө. А энийг авчих. Let me show you the art of killing. Э гоё үү. Эсвэл та бүр галактик дээр энэ айтмыг уцраа тоглож болно. What the fuck? Oh what the fuck? Oh what the fuck? Тэсла манайх би юу харж вэ? Ийм баг зүтэй чи уусан зүгээр л ингэж дүртнэ үү? Нарда. Йоо, энэ яг яагаад вэ? Гэж та тэгвэл энэ damage-тэй хурдан зодохоос үгүй шүү дээ. Ингээд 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 угсраад үзэх үү. Оо за ялгаа. Гэтэ жоох өндөр damage-тэй зодчих юм. Сая бол гэдэг 500 дээр зодсон. Одоо 837-оор өгж байна. Гэтэ тус аккаунт нь бараг муухай. Сайн жоох юм уу? За үгүй зөө. Оо оо за. Манай Alucard дээр одоо бүр энэ item өгсөхөр болчихлоо. Өө энэ арда. What the fuck гэмээр item одсон. Ямар ч юм хараад ингэ гайхан тийм үстэй. Зүгээр marksman item өгсөрсөн нэ тэ. Дунд нь бас өгдөггүй ш. Сул тааштай. Ингээд энийг өгсөж болно заа. Харин энийг нь зараад энийг өгсөж арай дээр хаа. Үгүй бол цус нь арай л хурдан гүйчихэж юм байна. Тийм үстэй. Гэтэ ялгаагүй л хурдан зодож юм. Гэтэ 800 аа үгүй 737 болж юм. Зүгээр л та энийг өгсөж. Калакс хэрэгтэй. Одоо харчихсан. Бүр та дүүргэн. Айлгүй. Бүр амар утга. За зэн үрээд ингээ Alucard-ын item-ны бичлэг дуусж байна. Тэгээ бичлэг таалагдсан бол та лайк болон subscribe дараа намайг дэмжиж өгнө. Би илүү олон бичлэг хийх байгаа. Бүр 100 subscribe хэрэг хүрсэн бол би бүр юу шараагаан гаргаж хийн. Тэгээд ингээд баяртай намайг subscribe болон лайк дараад дэмжиж өгөөрэй. Намайг үздэг хүмүүсээ бараг 90 subscribe дардаг. Надад 90 долоохоо subscribe гэдэг чинь. Лайк болон лайк дарах юм байна. Энэ үргэлжлүүд дуслаа. Баяртай.